Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2022 оны 5 сарын 4-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийг хэлэлцэх асуудлыг Улсын хурал 2022 оны 6 сарын 16-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хэлэлцсэн шийдвэрлэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байгуулгын хороонд шилжүүлсэн. Хууль зүйн байгуулгын хороо 2022 оны 6 сарын 17-ны өдрийн хуралдаанаараа хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан бөгөөд Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэг заасны дагуу хууль тогтоолын төслүүдийг зүйл бүрээр хэлэлцсэн болно. Байнгын хурлын хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Цэн Сандаг очор шүүгэн шийдвэр гүйцэтгэх тухай хууль өөрчлөлт тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн шүүгэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийг дагаж бүтэх урмын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн үйлчлэл хамаарах алба хаагчдын талаар түүнчлэн 2022-оос 2018 онуудад шүүгэн шийдвэр гүйцэтгэх байгууллагад ажиллаж байсан бусад алба хаагчдыг хуулийн үйлчлэлд хамруулах боломжтой хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Эс Бямц цогт зорчих эрхийг хязгаарлах ялаар шийдвэрлсэн ялтны яд эдлсэн хугацааг тоолохдоо шүүхэн шийдэх тогтоол хүчин төгөлдөр болсон өдрөөс бус ялтан цахин бугуйч зүйлсэн өдрөөс эхэлж тоолоход 29-өөс 34 хоног алдаж байгаа бөгөөд энэ нь ялтны эрх зүйн байдлыг дордуулж байгаа талаар түүнчлэн шаардлагатай бол шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийг дагаж үлдэх журмын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн талаар эрх зүйн дүгнэлт гаргах боломжтой болохыг онцолсон болно. Улсын хурлын гишүүн Бямц цогт шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн төслийн 2-р зүйлтэй холбоотойгоор зарчмын зөрүүтэй нэг санал. Улсын хурлын гишүүн Хэн Нямбаатар шүүгэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийг дагаж мөрдөх шүүгэн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөлтэй холбоотойгоор зарчмын зөрүүтэй нэг санал тус тус гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Хууль зүйн байгуулгын хороо улсын хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналыг нэг үгшлийн хэлсэн бөгөөд зарчмын зөрүүтэй саналын томьёодол болон хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ шүүгэн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байгуулгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье.